Видеонууд дээр мэддэг. Тэрээр Сангемсал гэдэг хоолонд дуртай бөгөөд Сангемсал хэмээн дуу хүртэл гаргаад амжжээ. 2023 оны 10 дугаар сарын байдлаар тэрээр 421 сая гаруй хандалт, 1 сая гаруй дагагчид болсноор монгол хэл дээр хийдэг хамгийн их дагагчтай YouTuber болсон. Гримиксийн хувийн мэдээлэл. Жинхэнэ нэр Маанбаяр овогтой Ганбаяр. Төрсөн өдөр 1966 оны 5 дугаар сарын 16-нд төрсөн. Иргэншил Монгол, мэргэжил инженер, цахим хуудас ГХБ Гримикс Мэй. Олонний мэдэхээр Гримикс сувгаараа алдартай болов. Суваг нь Гримикс идэвхтэй жил 2016 оноос хойш төрөл видео тоглоом, влог, хүүхэлдэйн кино, дуу. Захиалагчид 1 сая 118 мянга, нийт үзэлт 389 сая 736 279. YouTube-ийн шагнал 100 мянган захиалагч 2018 онд, 1 сая захиалагч 2023 онд. Өнөөдрийн бичлэг дууслаа, баяртай.